Нэг өглөөс ирээд утсаа хартал надад нэг мессеж ирсэн байсан ороод тарсан чинь яг ийм юм битсэн байсан л та. Энд дэлгүүрийн байршил нь жоохон сонин зой. Уг нь компьютер ларнтын арт тэгсэн чи яг ингээд явгонгууд гэсэн нь барилга барьцсан. Тэгээ ингээд яг хаа нэгэн мэдгэдэггүй. Тэнгүүд яг ингээд явж байгаад яг нүгэн нунгууд ингээд шар хааллах байдаг. Би уг нь эдний дэлгүүрийн хүнийг таньдаг байхгүй. Тэгээд яг ингээд мессеж бичихээр ингээд гайхаа тэгээд итгэхгүй бүр очоод асууж байгаа байхгүй. За тэгэхээр манай дэлгүүрийн хүн хажууд байна. Үний юм уу ер нь? Үнөө надад чи ингээд хүссэн барагаа үзээд авч бол. Яг ийм үед бол хамгийн түрүүнд шинэ компьютер авъя гэсэн бодол толгойд орж ирд юм билээ. Үнэнээ хэлээ зөө. Би яг нэг процессор босгочих санаатай байгаа юм. Компьютероо угсарч эхлэхээс өмнө надад байгаа юмнуудаа танилцуулсан л да. Эндэр бол жишээ нь Dota-гийн фигюр байна. Утасны тоглоомуд бол сүүлийн үед айгүй хөгжсөн. Тэрийгээ дагаад микрофон чихвч гэл уттай холбоотой ер нь ингээл янз янз юмнууд байлээ л дээ. Nivtech дээр бол янз янзын keyboard-ууд байсан л да. Би тэгээд яг явж явж хагаад өөрийнхөө яг хүсэж мөрөөдөж байсан нэг keyboard-ыг олсон. Тэгээд 5 саяас эхлээд тэр keyboard-ыг авчиг чотсим ба тэгэд keyboard ямар ч байсан авсан. За guys, миний сонгосон хамгийн анхны бара. Одоо энийг эргэлзээгүйгээр авсан. Энийг ягаад гэвэл энийг би судалсан байсан аахгүй юу? Ер нь авъя гэж бодож исэн. Тэгтээ яг хаан зардаг юм бол гэд мэдэхгүй байсан. Ямар ч байсан цаашаа л үзье та. Nivtech дэлгүүр дээрээс хамгийн сонирхолтой зүйл нь бол энэ усан кулертэй процессор байсан. Энийг би шууд 5 сая давчих гэж бодсон чи арай мөнгө хөрөхгүй баг өрөнд ороо дээрээс нь баахан ажилд ороо тэгэд эмин дээр температур нь гараа тий. Эмин дээр стейшн зориултаар ч юм уу ачаал өндөртэй ажилдаг бол одоо тэнд энэ яг нэг гэсэн хамгийн баг дээр юм. Агаарч бол нэлээ сайн л энгийн мөртлөө айгу үзэмч тий. Айгу сайн харагдаж байна. Мэдээч компьютер угсрах гэж байгаа бол хамгийн түрүүнд кейсээ сонгоно. Маш олон төрлийн том жижиг кейс байсан л та. Хамаг мөнгөө кейсэндээ явуулаад яах уу гэж бодоод харж харж байгаад ямар ч хэсэн нэг кейс сонгосон. Энэ нь бол энэ кейс. Энэ дотор бол одоо юуч байхгүй юм. Юуч байхгүй. Одоо энэ дотор хэдүүлээ. Гоё юмнууд гаргана. За борд бол би яг сайн мэдхгүй. Одоо бордын дундаас гейминг бордууд гэдэг айгүй байдаг те. Одоо миний сонирхож байгаа борд гэх юм бол Wi-Fi-тай байвал их сонирн байна. Би ер нь амьдралдаа Wi-Fi-тай тийм бордтэй үзээгүй байхгүй. За би бордоо зүгээр хамгийн сүүлд нь сонгоч идэв. Тэгэхгүй бол борд сонгоц явж чад. Нөгөө голын өнөөдөд үн хөрөхгүй бол тэгээд. Гэтэл яг хуу мэдээч зарим нэгэн зүрх үүсэх юм бол би өөрөө мөнгө нэмэл хүчин л дөө 30-80-ыг авлаа. Шууд авчих уу? Энэ юу вэ? Тэг. Энийн өгд юм уу? Дэлхийн давхгүй. Энэ за 30-80. 10 гигабайт. Уу. 30-80. 30-80-тай болохыг гүмүү удаан бодлоо доо. За одоо гол процессорууд маань байна л та. Ryzen гот байгаа. Тэгвэл бид нэр Intel-ийг ер нь сонгоцсон л яваад байна л та. Миний сонгож байгаа одоо энэ л болж таарж байна л та. А yes. Миний хайрцаг нь тэгтээ бустыгаа бодлоо өвөрмөц юм а. Эднэр яг гоё л байна л та. Тэр мөр одоо ингээд дотроо юм алтан юм уутай тий. Тэгтээ энэ ганцаарх нээр өвөрмөц харагдчихэ. RAM сонгох хэрэгтэй. Энд бол янз янзын л RAM байна л та. Миний одоо RAM-ыг үнэлдэг юм нь бол аль болох гоё өнгөтэй, гоё астг нь гоё санагдаад байдаг шүү дээ. Одоо энэ одоо металлаар хийсэн юм. Арчиж мэрчдэг, балчуур мэлчүүртэй. Би одоо нүдний шил авах хөдөл юм юм авдаг шүү. За энэ RAM-нууд байна л та. HDD, RGB. Энэ RAM-наас 8 гига тий, чи нэг нь ингээ 16. Тэрийг аваад тэгээд нийлээд 32 болгоод 4 RAM-тэй. 4 RAM, 2 харьцагтай тий. Окей. Энд админы сууд юм. За энд нөгөө нэг хүмүүс надаас асуугаад байдаг. Уралдааны яг Logitech-ийн үрүүлэл байна. За одоо юу ч тоогоо лээ. Одоо энэ Sense тоогоор юу? H500 кейсэн дээр тарах хамгийн боловчтой нь юу вэ? NZXT. Z63 аль эсвэл X63. А хүссэн юм а гаргад юм байна тэрэн дээр. Мэдээллүүдээ харчна. А энэ болохоро ийм юм тий. Тийм. Тэгээд LCD дэлгсэн дээр бас өөрийнхөө нэг GIF үрүүлэлтэй өргөл юу лээ? Өргөтгөлтэй. Тэнгүүд энэ дээр хүссэн юм гарсан. Мим зим гаргаж болох юм биш тийм. Энийг шууд. Шууд мим тавьбал гоё юм байна. Ингээд эднэрийг цоглуулчих. Ингээд худалдаж аваад гэрлүүгээ процессораа чирээл явсан юм да. Компьютер маань одоогийн байдлаар нэг иймэрхүү харагдаж байна. Дараагийн удаа setup видео ихтэй компьютерийнхөө өнгнүүдийг нь зэгслээд илүү дэлгэрэнгүй видео оруулах болохоор энэ үргээд дуусах юм. Ямартай ч юм болгонд олдоод идэггүй боломжийг надад олгосон Nivtech компьютерийн дэлгүүрийн хамт олонд баярлалаа. Компьютертэй холбоотой ямар нэг юм Canon-аас худалдаж авах вэ гэж бодож байгаа юм бол Nivtech дэлгүүрийг сонирхоод үзээрэй.